Монгол улсын ерөнхийлөгч Унагийн хүрэлцэх бүгд найрамдах Узбекистан улсын ерөнхийлөг Шавкат Мирзиёевич Мирзиёвын урилгаар Узбекистан улсад төрийн айлчлал хийлээ. Бидний яриа хэлэлцээ, харилцан тохиролцсон ажлууд, хоёр орны хөгжил цэцэглэлт, ард түмний сайн сайхны төлөө бодит ажил хэрэг болж, хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа улам бүр өргөжин бэхжинэ гэдэгт итгэл төгс байна. Эрхэм мөндөд ерөнхийлөгч таныг тааламжтай цаг үед мөнх өх тэнгэрийн орон манай сайхан улсад төрийн ажил хийхийг урьж байгаа бас дахин нотолж байна. Манай хоёр орны ард түмний 100 жилийн найрамдал нөхөрлөл үеийн үед батчин бэхжиж, Монгол Узбекистаны ахын дүүсийн найрсаг харилцаа хамтын ажиллагаа өнх мөнхөд цэцгэлэн хөгжихийн үлжидээ сайхан өрөөлийг өргөн дэвшүүлье. Анхаарал тавьсанд баярлалаа. Является по-настоящему Эрхэм Монгол улсын ерөнхийлөгч манай сайхан оронд хүрэлцэн ирсэнд таатай байна. Энэхүү айлчлал нь найрсаг харилцааг бэхжүүлэх, хамтын ажиллагааг эдийн засгийн шинэ агуулгаар баяжуулахад чухал түлхэж үзүүлнэ гэдэгт би итгэлтэй байна. 30 гаруй жилийн хугацаанд хүрсэн ололт амжилтаа дүгнэж, ирэх 30 жилийн хамтын ажиллагааны хэдийн төлөв жиг хандлагыг тодорхойлж, харилцааны түүхэн шинэ хуудсыг хамтдаа нээж байгаад баяртай байна. Передаю слово вам, господин президент. Энэ удаагийн айлчлал нь Монгол улс бүгд найрамдах Узбекистан улсын хооронд 1992 оны 1-р сарын 25-ны өдөр дипломат харилцаа тогтоосноос хойш Монгол улсын төрийн тэргүүний түвшинд болж буй анхны төрийн айлчлал болон түүхэнд тэмдэглэгдэж байна. Узбекистан улс бол ерөнхийдөө манай гадаад бодлогын бас нэг онцлог чиглэл болж байгаа. Бид нэр Төв Аз руу бас гадаад бодлогоо тэлэх, за ижил төстэй хөгжиж байгаа орнууд хоорондоо хамтарч ажиллах, хөгжүүлэх одоо гол зорилтынхаа хүрээнд Монгол улсын төрийн тэргүүний айлчлалыг бол хоёр тал одоо 2 жилийн хугацаанд бэлдэж байгаад хэрэгжүүлж байна. Айлчлал юугаар онцлог болж байгаа вэ? Нэгдүгээр түүхэн айлчлал, хоёрдугаарт бол маш бодит, прагматик, хамтран хэрэгжүүлж болох үс хэмжээний ийм бодит хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх. Нэг ялангуяа хүнсний өмсгөлийн хүрээнд тийм ээ, бага ахын бүтээгдэхүүн, манай одоо мал аж ахуйн салбар, хөдөө аж ахуйн салбар тэтгэврийн хамтын ажиллагааг хөгжүүлэх ийм боломжтой гэдгийг бол илэрхийлсэн. Монголын одоо бизнес эрхлэгчид, баялаг бүтээгчид маань тухайлбал хүнсний хувьсгал, үндэсний хөдөлгөөнд идэвхтэй оролцож байгаа 5-6% зээл аваад ажиллаж байгаа бизнес эрхлэгчид маань дотоодынхаа хэрэгцээг 100% хангахаасаа гадна гадаад зах зээл рүү гарч Монгол улстай хатуу валют оруулж ирэх ийм боломжийг Монгол улсын ерөнхийлөгч олгож байна. Узбекистан улс нь өдгөө улс төрийн эдийн засаг худалдааны салбарт бүс нутагтаа нөлөө бүхий орон болсон бөгөөд хүн экспортлдог хэмжээгээр дэлхийд 2 дугаарт, хувин үйлдвэрлэлээр дэлхийд 5 дугаар байрны тус бичигддэг. Мөн жимсэх нь нарийн ногооны тариалалд цахилгаан үйлдвэрлэлээр Төв Азтай тэргүүлдэг байна. Энэ цаг үед Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэх Төв Аз руу чиглэсэн тэр дундаа үүсрэнгүй хөгжиж буй бүгд найрамдах Узбекистан улсад төрийн айлчлал хийсэн нь манай улсын олон салбарын хөгжилд ариван өгөөж өгөх өндөр хач холбогдолтой айлчлал боллоо. Яам хоорондын хамтын ажиллагааны гэрээ хэлцээр хөдөө аж ахуйн салбар тэр дундаа хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах чиглэлээр, за салбарын боловсон хүчнийг мэрэгшүүлэх, дадлах, давтан сургах энэ чиглэлээр хамтарсан одоо инновацийн төв байгуулах, үйлдвэр технологийн паркуудыг байгуулж харилцаа одоо хөрөнгө оруулж ажиллах энэ чиглэлийн үйл ажиллагаануудыг зохион байгуулсан. Энэхүү айлчлалын хүрээнд хоёр улсад харилцан ашигтай олон талд хамтын ажиллагааны баримт бичгүүдийг үзэглэв. Тухайлбал мал эмнэлгийн салбарт хамтран ажиллах тухай, хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, бүгд найрамдах Узбекистан улсын хөдөө аж ахуйн яам хоорондын хилэлцээр, олон улсын авто тээврийн харилцааны тухай засгийн газар хоорондын хилэлцээр, аялал жуулчлалын салбарт хамтран ажиллах тухай засгийн газар хоорондын хилэлцээр зэрэг харилцаа хамтын ажиллагааны 12 баримт бичигт
гарын үсэг зурлаа. Ерөнхийлөгчийн найзчлалын хүрээнд бол хамгийн гол нэг чухал хийсэн юм бол Монгол улсаас 100 мянган толгой бог малыг Өзбекистан улсын зах зээлд одоо худалдан борлуулах тийм шийдвэр гарлаа. Мал эмнэлгийн байгууллагуудын хамтын ажиллагааг өргөжүүлэх, одоо олон улсын худалдааны чөлөөт байдлыг хангах, баталгаажуулахын ажиллагаанд гар үсэг зурлаа. Хөдөөж ухвын хөнгө үйлдвэрийн салбарын нөөц бололцоонд тулгуурлан хоёр улсын харилцааны бэлэг тэмдэг болох виз хамтарсан төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр талууд санал нэгдэж ажлын хэсэг байгуулахаар болсон нь Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлан хэрэгжүүлж буй хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөнийг улам гүнзгийрүүлэн хэрэгжүүлэхэд чухал нөлөөтэй юм а. Монголын 19 компани Өзбекистанд бүртгэлтэй одоо үйл ажиллагаанууд явуулж байна. Үйл ажиллагаа үргэлжлүүлж явуулахаар бас нэлээд олон компаниуд бас одоо энэ айлчлалын бүрэлдэхүүнд багтаад ирсэн байна. Хамтын ажиллагааны шинэ гэрээнүүд зурагдана. Монгол улс нь хөдөө аж ахуйн салбарт өндөр потенциалтай гэдгийг бид мэднэ. Ялангуяа махан бүтээгдэхүүн үйлдвэрлэлээр. Хоёр орны худалдаа үйлдвэрлэлийн танхим энэ хүрээнд хэд хэдэн чиглэлд гэрээ байгуулад байна. Эхнийх нь гэвэл хувийн аж ахуйн консул байгуулна. Хоёр дахь нь Өзбекистаны худалдааны офисыг Монголд байгуулахаар болсон. Айлчлалын үр дүнд 2024-өөс 2026 онд худалдааны эргэлтийг 10-аас 20 дахин нэмэгдүүлж, Монголоос Өзбекистаны зах зээлд болон тус улсаар дамжуулан Төв Азийн бусад улс оронд ноос ноолуур, арьс шир, махан бүтээгдэхүүн нийлүүлэх, Өзбекистанаас жимсэх нь хүнсний ногоо импортлох чиглэлд хамтран ажиллахаар тогтсон юм а. Дүүнчлэн Ташкент Улаанбаатар хотноо хамтарсан худалдааны төвийг байгуулах, Улаанбаатар Ташкент чиглэлийн шууд нислэгийг эхлүүлж харилцан визгүй зарчгаар болсон юм а. Төрийн айлчлалын үеэр Монгол улсын элчин сайдын яамыг тус улсын нийслэл Ташкент хотноо нээлээ. Мөн бүгд найрамдах Өзбекистан улс Улаанбаатар хотноо элчин сайдын яамаа нээхээ илэрхийлэв. Монгол улсын төлөөлсөн элчин сайдын яам нээсийн явдал нь бидний хувьд маш том өргөн боломж, хамтын ажиллагааны маш том ирээдүйг нээсэн том хаалга болж байна. Монгол улсын ерөнхийлөгч Унагийн хүрэлц өгөх бүгд найрамдах Өзбекистан улсын ерөнхийлөгч Шавкат Мирзиевийн хамт хоёр орны бизнес хэрэглэгчдийн төлөөлөлтөд уулзлаа. Манай компанийн хувьд бид Өзбекистаны нөсөж байгаа их том зах зээл, эхний ээлжийн зах зээлийг сайн ойлгоход цахим худалдааны шигдээр компани нэг үйл ажиллагаа явуулаад эхэлсэн байгаа. Мөн одоо дижитал банк болон санхүүгийн зах зээлд бас хөрөнгө оруулалт их 3 дахь зах зээлийн Азийн хөрөнгөлөгчд бас хамтарч хөрөнгө оруулалт их сонирхлоо илэрхийлж бид нар судалгааны ажлаа эхлэж явж байгаа. 3 дугаарт Монголд бид нар одоо олон улсын стандартны эсрэг чимсэн мал аж ахуйн өндөр зэрэглэлийн махан бүтээгдэхүүнийг үйлрээд эхэлсэн. Энийг одоо мэдээж Өзбекистаны зах зээлд бас гаргахыг бол эрмэлзэж байгаа. Төв Азийг судлаад явж байгаад бид нэр 3 сар Ташкентад анхудаа ирж үзсэн. Тэгээд үнэхээр танай улсын маш эрч хүчтэй хурдтай хөгжиж байгааг хараад бахархаад за ер нь бол Төв Азад хөгжүүлэх өргөжих төвөө бол Ташкентаас эхлэх ёстой байна гэж дотроо шийдсэн. Өзбекистаны эрүүл мэндийн яамтай санамж бичигт гар усыг зурх гэж байгаа. Тэгээд энэ ондоо багтаагаад хамгийн анхныхаа салбарыг 10 сая ам долларын хөрөнгө оруулалтаар нээх гэж байна. Төрийн тэргүүний айлчлалын хүрээнд Монгол Өзбекистаны бизнес форум болон баялаг бүтээгч бизнес аялал зохион байгуулагдлаа. Бизнес форум болон аяллыг Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газар, гадаад харилцааны яам, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим болон бүгд найрамдах Өзбекистан улсын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим хамтран зохион байгууллаа. Монгол Өзбекистаны бизнес форумд хоёр улсын 300 гаруй аж ахуй нэгжийн төлөөлөл оролцлоо. Уг бизнес форумоор хоёр улсын бизнес эрхлэгчид харилцан санал солилцож, цаашдын хамтын ажиллагааныхаа эхлэлийг тавьж, цөөнгүй аж ахуй нэгжүүд хамтран ажиллах гэрээ хэлцээрүүдийг байгуулсан арвин өргөөжтэй үйл явдал боллоо. Өзбекистаны зах зээл дээр хамгийн сүүлийн үеийн өндөр технологийн хамтарсан компани байгуулахаар шийдээд тэгээд одоо 1-р сараас хойш ажлын үр дүнд хоёр талын гэрээ хэлцэл, компани хөрөнгө оруулалтууд шийдэгдсэн. Яг энэ үед хоёр тал маань одоо хамтарсан компанийнхаа гэрээнд гар үсэх зурж байгаа маань бол их сайхан бэлгшээлтэй
үйл явдал болж байна. Особо хотел бы отметить, что Монгол Өзбекстан улсын бизнес форум бол мэдээж үргэлж хамтын ажиллагааны түүхэнд тод үлмэр болж үлдэнэ. Хоёр улс маань захин засаглалын рейтингээ 18 байраар дээшлүүлсэн гэдгийг онцлон дурдмаар байна. Манай IT компаниуд Монголын зах зээлийг ирээдүйтэй, Монголын компаниуд ч манай улсын зах зээлийг ирээдүйтэй гэж харж байгаа учраас IT чиглэлийн хамтын ажиллагаа, IT паркуудын нэгт ажиллагаа, хөгжлөө энд Өзбекстанд танилцуулах, компани хооронд орлого хуваах, сайн дуршлагуудаа хуваалцах нь маш чухал. направление IT, которые уже накопили две страны. Компаниуд хувийн хвшлийн баялаг бүтээгчдүүд харилцан уулзаж бие биенээ бас ойлголцсон ийм бизнес форумыг бас зохион байгуулж байна. Бизнес тусдаг хэн төрүүлж уснаг байр суурь эзэст нь бол амжилт олдог талтай. Тэр ч утгаараа биднээс энэ төрийн өндөр ажилтаа бас хамтраа ирээд өөрийнхөө бараа бүтээгдэхүүн өөрийнхөө өндөр зэрэглэлийн махаа энцээ танилцуулж маш баяртай байгаа. Өнөөдөр нэлээд олон бизнесийн байгууллагатай уулзлаа. Өзбекийн тээвэр зуучин компаниудтай уулзалт хийх, экспорт импортлогч нартай уулзалт хийх энэ чиглэлээр зөвхөн Өзбекийн биш өөрийнхөө орны цуг ирсэн бизнес группийн ч гэсэн энэ чиглэлийн хүмүүсүүдтэй бас амжилттай уулзтыг зохион байгууллаа. Зарим нэг тээврийн санаа хүсэлтүүдийг авлаа. Хүнсүтэй аж ахуйн салбарт нэлээд олон төрлийн гэрээ одоо үзэглэлээ. Ерөнхийлөгчийн ажлын хүрээнд очир дагнас компанийн хувьд ямар хамтын ажиллагааг эхлүүлж байна? За энэ удаагийн ерөнхийлөгчийн ажилд очир дагнас компани махан бүтээгдэхүүнээр оролцож байна. Энэ удаадаа болохоор бид нэр Өзбекстан, Кыргызстан энэ станы орнууд руу зах зээлийг судлах. Түүхийн махгээс илүүрээ илүү нэмэн үрдэх шингээсэн боловсруулсан бүтээгдэхүүнийг экспортод гаргахаар зорио ажиллаж байна. Энэхүү ажлын бүрэлдэхүүнд Монголын одоо 40 гаруй компани, 60 гаруй бизнес эрхлэгчид, баялаг бүтээгчид, үндэсний үйлдвэрлэгчид явж байна. Өзбекстан улстай хамтын ажиллагаа, худалдаа, бизнесээ тэлэхээр явж байна. Танай компанийн хувьд хэр ач холбогдолтой болж байгаа гэж үзэж байна? За бид нар энэ айлчлал багтаж явж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд энд ирээд одоо аль болохоор экспортлох зах зээлээ судлаа. Ер нь бол их үр дүнтэй болж байна. Харилцан ярилцаад их найрсаг. Тэгээ бие бинийгээ маш ойлгосон. Ер нь хамтаа ажиллахад бол одоо амар асуудал алга тий. Асуудал байхгүй байна. Энд нь одоо хэрэгцээ байна. Монгол улсын ерөнхийлөгчийн нөгөө нэг маш их том боломжийг олгож байгаа анзаарч байгаа хгүй. Тэгээд яг одоо нөгөө форумд оролцсон, ерөнхийлөгчтэй уулзсан, форумд оролцсон бизнесний ярианаас юу анзаарч байгаа гэвэл маш хурдтай шийдвэрэнд ор дороо гарч байна. За манай Монгол улсын ерөнхийлөгч өөрөө бас маш их хурдтай шийдвэр гаргадаг хурдтай хүн байгаа. Тэр нь энэ Өзбекстаны ерөнхийлөгчтэй энэ хоёр төрлийн тэргүүнүүдийн хоршил дундаас эцсийн дүндээ Монгол улсын эдийн засаг, бизнес илүү хөгжих боломж нь харагдаж байна. Төрийн тэргүүний айлчлалын хүрээнд нэгэн шигтгэн үндэсний үйлдвэрлэгчид, бизнес эрхлэгчид байлаа. Айлчлалын бүрэлдэхүүнд нийтдээ 40 гаруй аж ахуйн нэгжийн 60 гаруй үндэсний үйлдвэрлэгчдийн төлөөлөл багтсан бөгөөд бүгд найрамдах Өзбекстан улсын үйлдвэрүүдээр танилцах баялаг бүтээгч бизнес аяллыг хийлээ. Бизнесийн шинэ гарц. Тэгээд энэ Дундад Азийн улсыг бас Өзбекстаныг үл сонирхох шинэ түнш харилцагч болох хэмжлэн тийм л зорилгоор явж байна. Экспортлох боломжтой бүтээгдэхүүн гэдэг үг бол махан бүтээгдэхүүн тэр дундаа өвгөрийн мах гэж харж байна. Сүүлийн жилүүдэд Монгол улсын ерөнхийлөгчийн айлчлалын үеэр бизнесийг одоо зөвхөн одоо нэг уулзалт юм уу нэг форумаар хязгаарлахгүйгээр бизнес эрхлэгчтэй өргөн оролцуулаад тэгээд бас туур аяллуудыг хийдэг байгаа энэ шинэ арга хэлбэр нь маш их өгөөжтэй санагдаж байна. Бид бүгдийн хувьд бол энэ мэдээж бизнес аяллалын хүрээнд экспорт хийх гэдэг маш олон боломжууд нэгж байна.
Ер нь бол нэлээд үр дүнтэй ийм аялал болж байна гэж ойлгож байгаа шүү дээ. Үндэсний хувьсгал үндэсний хөдөлгөөний хүрээнд зохион байгуулагддаг бизнес аяллын үйлдвэрлэгчдийн уялдаа холбоог сайжруулах, хамтын ажиллагааг эхлүүлэх, бэхжүүлэх, шин туршлага судлах, үйлдвэрлэл үйл ажиллагааг нь үргэлжлүүлэхэд онцгой нөлөө үзүүлдэг. Энэхүү бизнес аяллаараа давхарцсан тоогоор 300 гаруй үйлдвэрлэгч, бизнес эрхлэгчид дотоодын 20 гаруй үйлдвэрүүдээр зочилж туршлага судалж байсан юм а. Мөн дотоодын төдийгүй гадны үйлдвэрүүдээр ч аялал хийн цар хүрээгээ улам тэлсээр байна. Тухайлбал Франц, Вьетнам, Лаос зэрэг улсуудын хүнс хөдөө аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдээр бизнес аялал хийж байсан юм. Тэгвэл энэ удаад бүгд найрамдах Үзбекистан улсын томоохон үйлдвэрүүдээр баялаг бүтээгч бизнес аялал үргэлжиллээ. Аяллаараа бид нэр гадны улс орны туршлагыг ингээд сайхан судлаад явж байна. Тэгээд энэ Үзбекистан улс бол бас ингээд төрийн нэгдсэн болгоороо юм ингээд комплексээр нь шийдсэн. Энэ нь бол биднэрт их таалагдж байна. Технопарк нь 20 үйлдвэрийг багтаасан зохицолбор парк бөгөөд Төв Азида хамгийн томд тооцогддог байна. Тус зохицолбор парк нь гэр ахуйн цахилгаан бараа, хөргөлтийн системүүд, барилгын материал болон инновацид суурилсан олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Эдгээр бүтээгдэхүүнээ Төв Азийн бүх орнуудад төдийгүй Европын улсуудад экспортлдог бөгөөд Монгол улс руу ч мөн бүтээгдэхүүнээ гаргаж хамтын ажиллагаагаа эхлүүлсэн байна. Үйлдвэрлэлийг бол ингэж цогцоор нь дэд бүтцийн асуудлыг нь шийдэж, дээрээс нь гадны хөрөнгө оруулалтыг ийм бодлоготойгоор оруулж ирж ингэж хөгжүүлсэн нь бол маш сайхан авууштай санагдаж байна. Одоо Монгол бизнесүүдийн хоёр улсын хооронд явж байгаа гэрээ хэлцэлээр ямар бизнесийн боломж байна. Тэрийг нь үзүүлж таниулж та зөв зүйтэй ажил гэж бодож байна. Энэ бидний айлчлал хийж байгаа Узбекистан улс маань болохоор давхар дадаад гарцгүй дэлхийд хоёрхан байдаг улсын нийгэм. Далаад гарцгүй байсан ч гэсэн зөв шийдлээ олоод хийх боломжтой байна гэдэг нь бол харагдаж байна. IT парк нь 2019 онд үүсгэн байгуулагдсанаас хойш 28 төрлийн шинэ гарааны бизнесийг үүсгэн хөгжүүлж, мэдээллийн технологийн чиглэлээр олон арван төслүүд хэрэгжүүлээ зогсохгүй. Хүн амын дунд компьютерийн мэдлэгийг түгээн дэлгэрүүлдэг зохицолбор юм. Манайх болохоор яг Монголын талаар мэдээж судалгаа бүх чиглэлээр хийсэн байгаа. Манайх яг IT парктаа ингээд Ази, Европ гэдэг ингээд дөрвөн чиглэлд хувааж судалгаа явуулдаг. Би яг өөрөө Азийг хариуцдаг. Тэр дундаас яг Монгол чиглэл нь болохоор маш сонирхолтой зах зээл харагдаж байгаа. Өнөөдрийн энэ IT паркийн аялал бол маш их сонирхол татж байна. Миний хамгийн их анхаарал татж байгаа бол эрүүл мэндийн системийг тоон систем шилжүүлээд ажиллахаар одоо эмч нарын эмнэлгийн ажилтнуудын гараараа бичдэг цаг зав хэмжих маш том систем ажилт юм байна. Бакандекс компани нь 100% хүн даван удас үйлдвэрлэдэг бөгөөд энэ чиглэлд салбартаа тэргүүлэгчдийн нэг юм. Тус компани нь жилд 14500 тонн хүн даван удас үйлдвэрлэх хүчин чадалтай. Бүтээгдэхүүнээ Польш, Македон, Португал, Оросын улбаны улс, Киргиз улс, Турк, Пакистан, Хятад, Египт зэрэг орнууд руу экспортлдог байна. Узбекистан улсын өөрийнх нь зах зээл бол одоо жинхэнэ хөгжил дээр байна. 1-2 жилийн дараагаас утас биш бэлэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж экспортлох ийм бодлогыг барьж байгаа нь манайх ч гэсэн мөн адилхан түүхийн эдээ хамгаалаад нэмэн өртөг шингэсэн эцсийн бэлэн бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэх нь зүйтэй. Гадаадын хөрөнгө оруулагчдод олон хөнгөлөлт дэмжлэг үзүүлж байгаа. Тийм учраас бол хөрөнгө оруулагчдод маш их таатай нөхцөл байгаа Узбекистан. Нөгөөдгөр ингэм бол энэ чинь ажиллах хүч хямдхан, захиргаан хямдхан ингээд их олон боломжууд гадаадын хөрөнгө оруулагчдод бий.
Aya Global Ten нэгмэл бүтээгдэхүүний салбартаа тэргүүлдэг компаниудын нэг бөгөөд 100% хөвөн даван болон Lycra полистертэй сүжмэл бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байна. Тус компани нь орчин үеийн дэвшилтэд технологиор тоноологдсон бөгөөд олон улсын стандартад нийцсэн өндөр чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байна. Узбекистан улс өөрөө одоо тийм текстилийн үйлдвэрлэлд маш сайн хөгжсөн. Дэлхийд бол дээгүүр байр эзэлдэг ийм улс байгаамаа. Монголын бизнес эрхлэгчид текстилийн салбарттай бас хамтран ажиллах боломж байгаа гэж би харж байгаа. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлс үхийн бүгд найрамдах Узбекистан улсад хийсэн төрийн ажил нь Монгол улсад төдийгүй хоёр улсад харилцан ашигтай олон боломжуудыг нээсэн, заажлаад Төв Азийн улсуудад эдийн засгтаа тэлэх гүрийг бий болгосон түүхэн өндөр ач холбогдолтой ажил боллоо. Мөн төрийн ажлын хүрээнд Чингис хаан одонд Монгол Улсын филармоны морин хуур найрал хөгжим, бүгд найрамдах Узбекистан улсын үндэсний хөгжмийн улсын эрдмийн найрал хөгжим, Дашкан хотноо хамдарсан уран бүтээлээ төлөвлөлөө. Хоёр улсын төрийн тэргүүний ивэл доор зохион байгуулагдсан энэхүү хамдарсан тоглолт нь Монгол Узбекистаны ард түмний найрамдал, нөхөрлөлийг бэхжүүлэх, түүх урлаг соёлоо харилцан мэдүүлэхэд онцгой нөлөө үзүүлэх юм а.